болж ихэлсэн 7-р тойргийн тоглолт. За уг тоглолтод Батэрэдвэ Мөнх Эрдэн Мисава Тицуваки нар голдож Бисэч Лианс клуб одоо дээдлэгт шинээр төвшин гарсан анхныхаа оноо, анхныхаа хожлыг бол одоо авсан. За тэгээд уг тойрогт бол хүчтэй өрсөлдөж Мазалаг бол авсан. Улаанбаатар Сити клубын тасгалжуулагч, ахлах тасгалжуулагчаар одоо энэ жилээс ажиллахаар болсон Гамбол тасгалжуулагч харагдлаа. Инхэлэг талбаан дэвд зааргшаа дамжуулсан инх өргөл. За баяр цингэл. Сүүчр бүмгэнд уралцсан тэгээд алдаа гарсан гэж шүүхч үтсэнгүй. За одоогор 6 тойргийн дараах байдлаар бол лигийг тэргүүлж байгаа 3 баг бий. За тэр 3 багийн нэг болох 13 оноотой 3 баг байгаа. Дэрэн SP Falcons, Улаанбаатар City. За ингээд лиг дөрвөлж байгаа 3 багийн нэг нь бол өнөөдөр эхний тоглолтоо хийж байна. За харин яг тэдний анх шилэн дээр нь Атлетик 202 клуб өнгөрсөн жилийн аваргууд маань бол 12 оноотой ороод ирсэн. За тэгэхээр энэ удаагийн тоглолт бол яг харахгүй сонирхолтой өрсөлдөөнтэй болох нь бол одоо ойлгомжтой юм. Жанар мандах бүмэг таславсан үлзиод Тэмүүчингийн бүмгийн нар мандах таслаад дутлахыг эхлүүлэх гэсэн зя талбаан зөв Тэмүүлэнгийн намж бол онцгүй боллоо. За өнөөдөр зүүнжгүрийн хамгаалтанд Наранбаатар тоглохоор болсон. Энэ хүлэг. За дөлгөн нэг тоглогчийг гаргалаад за ямар ч үсэн дамжуулалт өгсөн бөмбөг нүүрний шугамар гарчээ. За Оюнбаатарын мижид орж Монголын энэ цаг үеийн шилдэг дотлогчдын нэг. За өнөөдөр түүний хувьд бол төрсөн өдрөнд тохиож байна. За түүний хувьд бол 25 насыг хүрч байна. Тэгээд нийт хөлбөмбөг сонирхчдийнхаа өмнөөс бол Шигшаагийн дотлогч Улаанбаатар Сити клубын дотлогч мижид орж төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. За өнөөдрийн тоглолтод бол энэ сай тоглолтын өмнө асуухад бол бас яг бертэл нь бол одоо гүцэд идгээгүй ер нь жоохон сэцүү байна гэж хэлсэн. Тэгээд ер нь энэ удаагийн тоглолтод энэ баг оролцохгүй бах гэж бол таамаглаж байна. За тэгээ манай хөлбөмбөгчдийн бол одоо бас нэг дутагдал гэж ярих уу одоо нэг зүйл нь бол бертлээ бүрэн гүцэд идгээгүй бах та яаран талбаад гардаг энэ одоо маш муруу. За үлзиод бөмбөг таслуулж байна. Тэмүүжин. За хоёр тэмүүжин биенийхээ хашраг тулсан. За тэгээд яарам гүцэд идгээгүү багт нь бол одоо ингээд талбаад гараад улам за тухайн гимтлээ бол сэдрүүлэх, улам хүндрүүлэх бол сүрэг талтай. Тэгээ энэ бол одоо ийм тохиолдол бол одоо маш олон байдаг. Ялангуяа Монголын өлөмбөгт. За тэгээд энэ спорт за шинжлэх ухаан ер нь ангаах
тэр дунд одоо энэ спортын гимтлийн нь бол одоо давхар спортын ууц зүг зэрэгцээд одоо давхар уйлдаад хөгжөөд явдаг. Манай ч гэсэн сүүлийн үед бол одоо гимтлийн чиглэлийн маш олон имлгүүд бол шинээр бол одоо үүсэж үйл ажиллагаагаа явуулж бол одоо эхэлсэн. Жайгчин бүгд тоглолтод оролцуулсан энэчлээс Улаанбаатар Ситигийн бол үнсэн алхачаар тоглохоор олсон. Өнөөдөр Батэрдэн Атлетико Жор клубын зүүн зүгээр хамгаалагч Батэрдний хувьд өнөөдрийн тоглолтод сэлгээ сухаар болж байгаа юм байна. Оролцох боломжгүй болсон. Гурван шар утасны бол бас ингээд энэ удаагийн тоглолтыг бол өнцгөр олжээ. Төний үед. За дотлогч Сахаровыг оролдуулах оролдох гэсэн тэгэт. Дамжуулалт. Сүүлийн хоёр тоглолтонд нэг хожиж нэг хожигдсан. SP Falcons тойсон тоглолтонд тоглолтын бүр эцсийн мөчөд шүүгчийн мэдлийн цагт чөлөө цохилтоос хаалгандаа гол алдаад за тэр тоглолтод нэг тгий ярцад ожигдсан. За харин өнгөрсөн анчлын өдрүүдээр лав гарагт байна уу. За хүснэгтгийг бол тэргүүлж байсан дэрэн клуб бисэрэг тоглоод за 4-1 ярцад бол тэр тоглолтод бол хоцсон. За Наранболд их гой бийдэд бөмбөгийг өөртөө хадгалж үлдсэн буйнд дамжуулалтын өгсөн таслагдсан. Дүлгөө үлзээд за Даран баярын асан дамжуулт Наранболд үлзээд за их гоё ханаа бол богныг дамжуулт явах гэсэн тэгээд таслуулчлаа Нармандах. За баяр цингэл орч юм би таслалаа. Инхвилгээс дүлгөн. За тоглолт эхлээд 10 минутын хугацаа өнгөрлөө. Тоглолтын тооны хацаа тэгдэг. За хоёр агаас аль альнаас нь бол аюултай тоталгоо яг нэг гол оруулах хэмжээний дэм шасээсэн тоталгоо харахан бас өрнөж чадахгүй байгаад байна. Өрнөж эхлэегүй байна. За 9 учир тэмүүжин дээр алдаа гарган зогсоосон. За дасгалжуулагч тайлбарлагч манай тайлбарлагч Балжинам бахийн хилдэг сэргэлтийн шаардлагаат өнөөдрийн тоглолтод бол гарааны бүрэлдэхүүнд бол гарсан юм байна. За 9 очроо хувьд бол ер нь голдуу дандаа сэлгэнээс голдуу тоглож байгаа харагддаг. Харин өнөөдрийн тоглолтод бол тасгалжуулагч гард магнаа зүнийг энэ чухал тоглолтод гараанаас тоглоулахар олжээ. Ийх оргил баруун жигүүрт. За өлзөө зайнд их гоё бөмбөг туга гаргасан тэгээд дамжуулт оновчгүй болчлоо. Тэмүүжин бөмбөгийг холдуулсан. Амрагийн тэмүүжин. За нөгөө талаас алтан сүхийн тэмүүжин.
Сайн Наранбаатарыг алдаа гаргасан гэж үзлээ бүгд өсрөх үедээ. За Тэмүжин энэ удаа солгоо өлөрөв бүмгий дамжуулсан. За Улаанбаатар Сити бүмгийн амжилт хамгаалаад холдууллаа. Их хөргөл. За Баяр Цэнгэлийн дамжуулт Тэмүжин дээр их гоё ирлээ. За алдаа гарсан тэгээд шүүхшүүл ашигтай байдал гээд Зэ Дарма энэ удаа түүний баруун зүгөл өгсөн дамжуулт эзэнгүй байла. За лиг эхлээд за Даран Баярын хувьд бол хоёр тоглолтод гол оруулсан. Хаус Эрчмиг Атлетик Оржоор 2-1 хацаад очиход тоглолтын эхний голыг мөргөөд хийсэн. За өнгөсөн дөрөг дэрэнгийн эсрэг бас мөн яг багийнхан тоглолт басан нэх нэг их одоо яг төдийлөө сайн болж өгөхгүй байх үед эхний үеийн төгсгөлд яг шүүгчийн одоо мэдлийн цаг дээр мөргөж гол оруулаад 45-ын голыг хийгээд тэгээд багтаа тэргүүлэг авчирсан. За энэ хөдөлгөөнгүй бөмбөгнөөс болоод энэ жил их сайн мөргөж байгаа. За өнөөдөр нилээд хүүтэн бороотой ийм цаг уртаа тоглолт бол болж байна. Оюнбаатар баруун зүгөрт Оюнбаатар уралд туссан хамгаалагч араас бөмбөгийг сэрэлжлээ. Яа, энэ удаа Сахаровын өгсөн хөндлөн дамжуулт хамгаалагчаас ачраавад за ихийгүү дотлогоо олоод хадарч мөг эрдэнээр ирсэн. За замд энэ хамгаалагчийн хөл өрөөд за энэ өөртөг олтчих төглөөдөө мөг эрдэнд дулдаал бөмбөгийг хааж байна. За Сахаровын өгсөн дамжуулт Даран Баярын хөлнөөс ачраавчих шиг харагдсан. За булган цохилт Оюнбаатар Атлетик бөмбөгийг холдууллаа. Нар мандах цохондоо зүүн зүгүүрт. За гантогдох нэг эсрэг нэг тоглож байна. За хоёрт яг ойлголцсонгүй. За Тэмүжингийн хуралтыг харж байгаа бөмбөгтөө үнэхээр гоё ярьцдаг. За энэ хууралт дриблинг гэж ярьдаг үнэхээр сайтай ийм тоглогчтой ах хамгаалагч 17 дугаарт Амрагийн Тэмүжин. За мөн эсрэг багтанд тоглож байгаа Атлетико Оржоор клубын багийн халагч Тэмүжингийн өвтчс одоо ур чадвараас л үнэхээр мундаг. За Даран Баяр. Баяр Цэнгэл. Үлчээд.
нар мандах. Бүмбэг таслуулж байна. За их чиглүүлээд өгсөн. За дарам гад үлдээсэн бөмбөнөөсөө зурж байна. Зя баярцсан гэл. За гэхдээ явна нэм аюултай зүйл бол болоогүй. Үлзээд. Эсүү очир. Энэ одоо эсүү очирын дамжуулалт харин тарахын болчлоо. Батөргөл. За сая Батөргөлийн дамжуулалт бас гоё хараатай байлаа. За эсүү очир. За наран болд араас орж ирэв бөмбөгийг. Агшаа дамжуулсан Тэмүүчин. За нөгөө Тэмүүчин бөмбөгийг тасалсан. Хоёр Тэмүүчин нэгнийх ашрыг. За гурван тоглогч гэсэн. Яадах юмгүй хуура гараад ирлээ дээ Тэмүүчин. Харин энэ удаа өгсөн дамжуулалт нь сайнгүй болчлоо. За түрүү хэлж байсан. Үнэхээр бөмбөгтөө үед бол одоо үнэхээр ур чадвартай. Нэг хоёр тоглогчийг нь аргалах хуура гараад ирэх бол түүний хувьд бол энэ нэг тийм зүү зүүл биш гэж хэлсэн. Тэгээд цаа ингээ гурван тоглогчийн бол үнэхээр ажилгүй болгочлоо сая. За ийм л тоглооны одоо ур чадвар сайттай хөлбөмбөг ч байгаа юм. За нар мадах. За Тэмүүжингийн жигүүрсэлсэн дамжуулалт баруун жигүүрт. Оюнбаатар. За Цэрэнбаярын дамжуулалт байсан. Таслуулж байна. Эсвэл очир. Бүгд үрсэнгүй. За Тэмүүжин. За Тэмүүжин их гой цаанда сугараа гараад ирлээ дээ. За Тэмүүжингийн өгсөн дамжуулалт. Хамгаалагч хөл тавиад. Олд ирэн гүлөв тоглолдог байсан. За 8 дугаартай 10 дугаартай 2 Тэмүүжин хүмүүс бол голдуу. Хүмүүс бол голдуу ярьдаг байлаа. Төлөвөөс өрхчд. За насар бол Атлетикийн Тэмүүжингийн хувьд бол 97 он төрсэн. Харин Улаанбаатар Ситигийн Тэмүүжингийн хувьд бол 98 он төрсэн. Хоорондоо бол яг нэг насны зөрүүтэй. Одоо энэ жил 24 23 настай юм хоёр залуу байна. За тэгээ уг хоёр өлөмөчний хувьд бол за дэрэн клубээс яваад хоёлаа л одоо ингээд уг хоёр багийн бол хамгийн чухал тоглогчдын нэг болж чадсан. За хоёлаа Монголын үндэсний дээдлэгт бол төрүүлээ үзчихлээ. Хоёлаа ер нь бол Монгол улсад зохиогддог тэмцээн уралдаанд бол холбооны цом лигт бол одоо ингээд аврагла үзсэн. Бол хөлбөмбөчдийн бол Монгол хөлбөмбөчдийн хувьд бол одоо хамгийн бүгдийн өгсч мөрөөддөг. За тэр томхон амжилтуудд бол хэдийнэ бол хүрчихсэн байна. За түрүүн Тэмүүжингийн тоталгоо тэгээд энэ дээр араас Батөргөл яг гоё уншаад орж ирээд бүмгийг
таслалаа. За 2-0-ийн тоглолт эхний үе усны цэвсралгын цаг болсон байна. За энэчлээс Монголын үндэсний дээдлэг Хайсенс нэртэйгээр зохион байгуулагдахаар болсон. Тэгэхээр Хайсенс үндэсний дээдлэг гэж бид бүхэн цаашид ярьж хэлж хөвших хэрэгтэй. За урд өмнө бол Хүрхрээ үндэсний дээдлэг Мазала үндэсний дээдлэг гэдэг нэртэйгээр бол зохион байгуулагддаг усник манай өвлөг ус орчид бол санаж байгаах. За харин энэчлээс 2021 онд ер нь бол COVID-19 гээд энэ маш хүнд байгаа хаасайгүй. За тэгээд энэ хүнд хэцүү цаг үед бол ингээ Монголын өлимпийн албаа PCMOL компанитай ингээ хамт ажиллагааны гэрээг байгуулад энэчлээс энэ үйлрлээс эхлээд ингээ Хайсенс үндэсний дээдлэг гэдэг нэртэйгээр бол одоо зохион байгуулах таар болж байна. Лиг эхлээд 8 сарын 1-ний өдөр эхэлсэн. За өнөөдөр 8 сарын 22 ингээ эдгээр энэ 21 хоног ердөө 3-7 хоног. За энэ 3-7 хоногт бол багууд одоо 7 дахь тоглолтоо хийж байна. 3 оноод л ерөөсөө нэг тоглож байгаа. За ингээ үнэхээр шахуу хуваартай зохион байгуулагдаж байгаа лиг маань одоо ингээ үргэлжилсэн хിവэрэ байна. За нэг талаар мэдээж бид хөлбөмбөс өнгөч бид бүхний хувьд бол дотоодын хөлбөмбөгөө үзээд бүгд бол одоо яг л араараасаа тоглолтууд үзээд бол үнэхээр сайхан байна. Хөлбөмбөг үзэхэд. За гэхдээ ингээ шахуу хуваартаа тоглож байгаа нь нөгөө талаар тамирчдад бас яг харахгүй сүргээр нөлөөлөд байна. Энэ жил лиг эхлэх хэсэг нь тодорхойгүй байсан учраас бүх багууд сайн бэлтгэлээ бол базаа чатаагүй. Бүгдээрээ нь харилцан адилгүй бэлтгэлтэй байсан. За Атлетико 200 клубийн хувьд бол Азийн тавцанд тэмцээнд бол тогссон учраас Атлетикийн хувьд бол арай илүү бас нэг багхан бэлтгэлтэй байсан бах. Гэхдээ тэмцээнд явж ирээд бол бараг сар барин за тэмүүчин за тэгээд өдрөлийн өмнөх бэлтгэлийг сайн базаа чатаагүй учраас ингээд сайн базаа чатаагүй баг за энэ лигийн тэмцээний үеэр бол энэ нийлээд бас бэлтгэн олон байдаг. За энэ нь сайн бэлтгэлтэй байж чадвал элдв бэртэл гимтлээс бол одоо хол байхын нэг үндэс болдог гэж одоо хөлбөмбөс өрхчд бол ярьдаг. Үүнийг бол батлсан. Тэгэд энэ жил багууд маань бол яхаггүй бэлтгэл сургалтад сайн базаа чадсангүй. За тэгэд энэ жил хуцаа бол одоо маш шахуу хуваартай тоглож байна. За Баяр Цэнгэл дээр Нармант халдаа гаргасан. За хоёр тоглогчийн бүмний төлөө тэмцэл байлаа. Цэрэнбаяр баруун жигүүрт. За хоёр баг Улаанбаатар Сити клубын тухайд ярихад бол 2016 оноос анх тэд Монголын үндэсний дээдлэгт бол тоглож эхэлсэн. За энэ нь бол Хангард Сити гэдэг дээдлийг тоглох эрхтэй багийг G-Mobile компани худалдаж аваад за ган зөргийн төчнөв гэж Улаанбаатар Сити клубын одоо эзэн анх худалдаж аваад за тэгээд шууд тэр жилдээ нэрийг нь өөрчлөөд 2016 онд ингээд Монголд Улаанбаатар Сити гэдэг нэртэй баг бол анх лигийн тэмцээнд бол тоглож эхэлсэн. За яг тухайн үед бол тоглож байсан тоглогч гэвэл одоо ер нь бас яг бүрэлдэхүүнд бол цөөхөн байна. Энэ цөөхөн мэд гэсэн хоёр тоглогч л ер нь яг тэр 2016 оны лигт бол
тоглож байсан санагдана. За тэгэхэд энэ бол Улаанбаатар Сити анх орж ирээд лигт орж ирээд энэ бол бас дээгүүр өрсөлт. За баг бүрэлдэхүүнээ босгохын тулд одоо Монголын тухайн одоо олон шилдэгүүлэн бүгчдийг бол авна гэдэг энэ хөлбөмбө сонирч бол тухайн үед бол ярддаг байла. Тэгээд яг ч энэ төр 9-ороо болсон их богино хугацаанд бол одоо их мундаг багийг бол босгож чадсан. За тэгээд эдний үед цаа нар мацхан шиг гурван тоглогчийн голоос мундаг гарч ирлээ. За гэхдээ бөмбөгөө таслуулах төглөө Тэмүүжин шууд хаал руу цогч байна яа. Ёстой эвгүй цохилт ирлээ. За Тэмүүжингийн эвгүй цохилтоос алдаа гарлаа. За Тэмүүжингийн дөрөвний цохилтын авдаарэ. Яс эвгүй цохилт орж ирсэн байна. За мөхөртний нэг сэрэгэд амжлаа. Хүндлэн амжуулт өгсөн. За энэ удаа ганц тогтохын дамжуулт эзэнгүй боллоо. Их хүлэг. Дэжсэн. За энд шүүгч Нав сайхан хажуугийнхаа шүүгчтэй ярилцаад Ситигийн тоглогч шаруулцыг өгчлөө. За ганц тогтход шаруулц өгсөн юм болов. За Наранбаатар шаруулц өгсөн юм байна. За хажуугийн шүүгчтэй шүүгчээс бол мэдээлэл сонсоо. Наранбаатар шаруулцыг өглөө. За Даранбаяр дамжуулт. За алсын дамжуултыг Баярцангил дамжилтаа хамгаалжлаа. Анх тоглосон жилдээ хүрэл медаль хүрэл байхгүй. За ер нь гарч ирээд за энэ баг бүхэл багууд эргээд доош ондаг. Сэн Атлетико зөөр хуралт хийсэндээ амжилттай болчлоо. Тэмүүлэн бөмбөгөөр таслуулж байна. Тарах гад өнөө. Зайр нөгөө талаас тасгалжуулагчцээ.
бас Монголын эмэгтэй шиг 200 клубын солилцоо. Зэрэг 200 клубын солилцоо талбад суу очрын оронд орхоор болж байгаа юм. Орхоор бол заалгуур уцгсан. Хүндлэн дамжуулалт ирсэн бүчид. За булангийн цохилт боллоо гэж үзлээ. За хамгийн хэлцээд л амжлаа. 66-гийн гадна үзээд гар усан гэж үзээд Улаанбаатар Сити заачлаа. Чөлөө цохилтын эрхийг олж авсан. Наатарэ Оюунбаатарын Оюунбаатар уусангүй. Цэрэнбаяр намжуулалт амжилт болсон. Наранбаатар бүмбэг тогтоолт дээр алдаа. За Наранбаатар шууд Эрдэнэ билэг. За Наранбаатар шууд. За Улаанбаатар Сити бүмгийн тоглолтод оролцоно. За Наранбаатарын хувьд бас л битлээ үндсэн. За одоогоор 6 гол талигийг Лесорог ээчлээ. Энэ нь л буруудах зүйлгүй бах. Тэргүүлээд ихэлсэн. Бол тийхт 30 гол оруулсан лигийн 10 Заатгаа улмаар оны төгсгөл. Заатгаа улмаар он хөн байгуулагдсан. Алтан бөмбөг. Мог оны шилдэгүүдэд шалгуул. Хамгийн дээд чагнал. Зарим нөгөө талаас нь мижид орж харуулж байна. За мижигийн үед өмнө нь тэгэл өмгчнөр бол шалгарч байла 16 он. За 16 он. За тэгэд тухайн жилдээ лиг бол одоо 2 тойрог, 2 бүтэн тойрог үргэлжилдэг. Нийт 20 тойрог үргэлжилдэг. Энд бол 29 гол оруулаад зөвхөн галз орч байсан. Зөвхөн галз орч байсан. Нийт 18 тоглолтоор зөвхөн амжилт нь бол мижид орч нэр дээр бичигддэг байсан. За голыг нь 30 болгож шахиулаад тэгэл өмгчний шалгалтыг бол гардан авсан. Хоёр найруулагч хоёр шилдэг тоглолтчийг бол яг л шилдэг тоглолтчийг бол ингээд яхахгүй өнөөдөр бол одоо димий байдал Соён Батар бүмгэ алдчихлаа. За гэхдээ зөрөө слээ.
За ер нь Улаанбаатар одоо гол асуудал тоглож байгаа ганц тогтох Батөр үндсэн байрлал нь бол төвийн одоо багаас л тоглосон. Ингээ төвийн хамгаалагч байхгүй учраас энэ баг гэ төвийн хамгаалтын байрлал руу л шилжлээ. Шигш огтчсэн дуудагдахтай бол энэ яг төвөөс дуудагдсан. За ингээ энэ за ингээ одоо төвийн хамгаалагч хийж байна. За Дэбужингийн дамжуулалт Сахаровыг энэ л мутлах төглөөдөө тэгээд торгуулийн талбад дотор Сахаров за байнуудаа энэ бүмбүү тусарга алдчихлаа. Асын дамжуултыг зөрөөд Наран болтыг за мөн Батөргөлийн хувьд ч мөн ялгаагүй яг өөрийнх нь үнсэн байрлал бол за өлчөөд бүмбэнд их гой суулаа. За тий өөрөө дамжуултаа нь мох өгчлөөдөө сөрөг тоглоо хийх сайхан боломж алдчих байна. Баруун зүгээр Улаанбаатар Ситигийн тоглоо алдаа гарсан гэж үзлээ. Улаанбаатар Сити нэр 2018 онд 19 оны дээдлийн аварга болохдоо самбо гэдэг бас их өндөр түвшинд тоглож байсан Францын лиг нэгт за Монакод хүртэл тоглож байсан их мундаг төвийн хамгаалагч авчирж байсан. За мөн бас Японы их боломжийн төвийн хамгаалагч тоглож байсан санагдаж байна. Тэгээд яг төвийн хамгаалтанд нь бол 20 лигоноор тоглогч бол тухайн үед тоглодог байсан. За зүүн жигүүрт нь тэр үед бол одоо Шгшогийн ахлагч Сэдэнбал. За баруун жигүүрт нь одоогийн ахлагч Оюнбаатар нар бол одоо тоглодог байсан. Үнэхээр мундаг хамгаалт бол 2019 онд бол ажилладаг байлаа. За энэ хамгийн сүлд хамгийн тогтвортой тоглосон нь 2019 оны тэр хоёр лигоноор тоглогч л байсан. За өнгөрсөн жил аврагаан хамгаалалт оролцсон Сидигүүд энэ яагаад өрсөлдөөнд байж чадаагүй гэдэг энэ гол шалтгаан ус ялгаахгүй мөн төвийн анх хамгаалалт байлаа. Өндөр дамжуултыг өгсөн Зайцсийн мөчд Батөргөл бөмбөгийг амжилттай хамгааллаа. Гэрэлтодын Батөргөл заав нь одоо бас мундаг хөлбөмбөгч юм байл. Хөлбөмбөгч байсан Шгшаа огт бол тоглолтдог байлаа. За ингээ удам залгсан аавыгаа залгамжилж одоо хар байгаасаа л аавыгаа дагаал хөлбөмбөгийн ногоон талбаан захад суугаал. За тэгээд дуулмаар багаас одоо хөлбөмбөгөөр хичээллээд. За энэ одоо энэ цагийн шилдэг залуучуудын нэг бол яа харахгүй Батөргөл болоод байна. 2002 онд төрсэн 19 настай юм хөлбөмбөгч. За Атлетико Рисор клуб ихний булгийн цохилт Тэмүүч хийгээд өгсөн. За хивгүү дамжуулалт орж ирсэн да мөргсөн аалганд оржээ. Ийхүү Атлетико Рисор клуб тоглолтын тооны арьсаг 1-1 болголоо. Пойнт мөрөгчөж шиг харагдсан. За ингээд унтуулж байгаад Атлетико Рисор клуб голтой дамжлаа да. За буйнт яа гарахгүй тийм байна. За хоёр талаас эхлээд тулсан. За энэ нэгчингийн өөрийнх нь бас лалдаа гэж хэлэхэд эхлээд бол яг
хаалгач нар бол бас контактууд ирсэн. Тэгээд мөргөлдөөд яг байрлаа буруу эзлээд яг тэр хооронд нь тэгээд буцаад яг өөрөө эргээ байрлаа авч амжааг багт нь араас буйнд мөргөө оруулчлаа. За ингээд тоглолтын эхний үеийн төгсгөл Атлетико Хойсор клуб. За тэргүүлийг ямар ч байсан авч чадсан. Тоглолтын нооны хацаа нэгтик боллоо. Нэгтик боллоо. Сити бол Улаанбаатар Сити бөмбөгийг илүү эзэмшсэн. Нэмэлт цаг 3 минут. За энэ чамгуус олон боломжийг бол үүсгэж амжсан. За сая эргээд Нарматхиуд эргээд баг төмөчөнд үлдээчихсэн бол илүү зүгээр байж. За шүүгч Нямсайхан 3 минут нэмж сунгахаар боллоо. За тэгээд эхний үеийн 45 минутын турш бол ер нь л Сити илүүрхэн тоглолоо, илүү бөмбөг барьлаа. Бас боломж илүү үүсгэлээ. За гэхдээ хаалган дээр нь бол одоо супер хаалгач Мөхөрдөн тоглож байгаа. За энэ хоёр ч ивгүй аюултай боломж ивгүй боломжийг үүсгэсэн. За хоёр ивгүй цохилт бол Мөхөрднөр ирсэн. Мөхөрдөн амжилттай хаасан. За тэгэл стол нэг унтуулж аваад гэдэг шиг ганцхан болонгийн цохилт аваад за тэгэл эндээсээ голтчлоо. Атлетико 200 клубиуд бол энэ жил ер нь юм хөдөлгөөнгүй бөмбөгөөс бол бас үнэхээр үр дүнтэй тоглож байна. За Тэмүүжин баруун шигүүрт Батөргөл эсрэг. За Батөргөл сайн хамгаалчлаа. За Тэмүүжин бөмбөгнөөсөө салах хэрэгтэй байна. Салах хэрэгтэй байна. Хилж амжиг хөтл ингээ бөмбөгөө алдлаа. Их хөлик. Үлцээд. За өнөөдөр үлцээдийн намжуултууд нэг л жоохон болчихгүй байгаад байна. За тоглолтлоод бас хидээд удаа жоохон харуул амжилт өчлөө. Бөмбөг зааж уу шугамар гараагүй. Оюнбаатар Тэмүүлэн. За эргээ ханаад өөрөө бөмбөг авсан. Цайнуудаа нь дамжуултаа ойлгож муутай олчлоо. Эргээд Улаанбаатар Сити бөмбөгтөө Батөргөл баруун жигүүрлөө дамжуулсан. Таслагдчих байна. Буйнт. За Нарматх бөмбөгөө таслуулсан. За дахиад Үлзий хотын алсын дамжуулалт мөн эзэнгүй болчлоо. За ингээд шүүгч шүглээ хүлээж 2-0-ийн эхний үе өндөрсөнийг зарлаж байна. Атлетико 200 клуб нэг тийгэр тоглолтыг тэргүүлж дуслаа. 15 минутын дараа эргээд уулзъя. Түр хайртай үзэгчтэй.
Атлетик 202 клубын солилцоо талбаас 9 дугаарт инх билэг гашт 16 дугаарт инх толго орлоо. За эргэн уулзчихъя да. За эргэн уулзчихъя да баяртай өнөө үзэгчтэй ингээи хоёрогийн тоглолтын сүүлийн агс эхлэхэд бэлэн боллоо. Атлетико 202 клуб за ээлжи талцаага оруулсан. Талба дээр 16 дугаартай инх тулга орж ирээд за төвийн агс хамгаалтан тоглолтог инх билгийг сэлгээ суулгахаар болсон юм байна. За Атлетико 202 клуб эхний үеийн төгсгөлд шүүгчийн мэдлийн цагт бол яг эхний үед шүүгч 3-ын сунгасан. Тэгээд шүүгчийн сунгасан 3-ын үетэнд булангийн цогцолтоос мөргөж за тоглолтын эхний голыг бол оруулсан. За тоглолтын дооны хацаа нэгтгий Атлетико 202 клуб одоогоор тэргүүлж байна. За хоёр баг өнгөрсөн жил лигт хоёр удаа тааран тоглосон. За мөн лигийн төгсгөлд за уг хоёр багууд бол хоорондоо хоёр тоглолтыг хийгээд за шийдвэрлэх хоёр тоглолтыг хийсэн. 2021 онд зохиогдох нөгөө Даазын за энэ хөлбөмбө за энэ хөл ярихад бол яг нөгөө Европа лиг аврагууд лигийн дараа ордог чухал тэмцээн байдаг. За яг түүнтэй адилхан Аазад мөн адил бас Аазын аврагууд лиг за мөн AFC Cup гэдэг хоёр цомын тэмцээн байдаг. Тэгээд уг тэмцээнд оролцох эрхийн төлөө хоёр баг хоорондоо тоглосон. За учир нь бол 2019 оны авраг Атлетико 202 Улаанбаатар Сити клубийн хувьд 2020 онд бол уг тэмцээнд явах хэрэгтэй байсан. Гэхдээ за дэлхийн нийтийн хамарсан одоо аймшигт цар тахал коронавирусын улмаас уг тэмцээн бол хойшлогдоод 2021 он зохиогдохоор болсон. За ингээи 2020 оны авраг нь бол энэ Атлетико 202 клуб болсон. За ингээи Монголоос хоёр баг явах боломжгүй. За ингээд өнгөрсөн жилийн авраг 19 оны авраг 20 оны авраг багууд өнгөрсөн жилийн удирдлагын төгсгөлд хоорондоо шийдвэрлэх хоёр тоглолт хийгээ. За ингээд тэр тоглолтод бол Атлетико 202 клуб ялд байгуулад за улмаар тэд дүгэнд анх удаага энэ жил клубийнхаа дүгэнд анх удаага AFC Cup-ийн уралдсан шатанд бол оролцож за өнгөрсөн 6 сарын сүүлээр Гонконгт очиод ингээд 3 тоглолт амжилттай хийгээд тэмцээнд болоод оролцоод ирсэн. За Монголын хувьд бол лигийн авраг болсон баг нь FC Cup тэмцээнд бол тэмцээний уртлсан шатнаас бол одоо өрсөлдөх эрхтэй болдго юм аа. За мөн одоо энэ жилийн хувьд ч ялгаа واخхгүй. Лигийн авраг болсон баг нь хойдн жил FC Cup-ийн уртлсан шатнд бол өрсөлдөх эрхтэй болно. Ганц тогтхын дамжуулалт Нармандах талбайн төвд за алдаа гарсан гэж үзсэн. Ганц тогтох баруун зүгүүрт. За эргээ өөрөө бөмбөглөж авч байна. За энэ тоглолтын эхний үеийн дүр зурагч гисэн яг иймэрхүү байдлаар өрнсөн. Голтуу бөмбөгийг бол Улаанбаатар Сити эзэмшиж байлаа. Сахаров. За энэ багхан цай гаргаж шууд хаалга руу зогсон. За цэвэрсэн бөмбөг Улаанбаатар Ситид үлдлээ. Баруун зүгүүрт багийн ахлагч Оюнбаатар Тэмүүлэнгийн дамжуулалт таслагдсан. За Батөргөлийн дамжуулалт таслагдчих байна. Их тулга. За Наран бол баруун зүгүүрт. За их тулга ороод ирсэн учраас Наранболд ерөнхийдөө жигүүрлүү голдуу тоглохоор энэ болж байгаа юм байна.
буянт зүүн жигүүртэй. Зар наран болтын үед бол баруун жигүүрийн тоглооны байрлал руу шилджсэн. Зар үлзиод тэмүүжин нарын үед бол халбаан төвийн ах хамгаалтанд тоглох юм байна. Зя наран болт руу чиглүүлсэн дамжуулт Батөргөл бүмгийг тасалчлаа. Зя нар матх бүмбэг туугаад орох үед нь за дүлгөө хамгаалт сайн ичлээ. Тэмүүжин алсын цогт хийсэн яа амар цогт орж ирсэн. Зайн нүний өдөс шгшөөгийн алгач. Мөнхэрдэн зогсож байсан. Зяа тэмүүжин хоёр чудаа холоос эвгүй цогтыг хийгээд амтсан. За буйнт мөргө олтууллаа. Наран болт Тэмүүжин заарын сүлийн үрэлт илүү болчлоо. Бүгөө алдсан. За Улаанбаатар Сити бүмгөө алдлаа. Атлетико Жор клуб бүмгийн тоглолтод оролцолно. За хоёр багийн спонсоруудын үүд ярихад бол Атлетико Жор клуб лиг таанх орж ирсэн цагаас эхлээд тэдний Капитрон банк ивент итгэж за өдөө үртлэх энэ хугацаанд одоо тэдэндээ хамт ажиллаж ивент итгэсээр байна. За ингээд Атлетико Жор клуб 2000 өнгөрсөн жил одоо 20 оны лигийн авраг болсон. 2017 онд дээдлийг тоглоод хүрэл медаль авч байсан. За ингээд энэ амжилтанд нь бол Капитромаг салшгүй холбоотой. За мэдээж хөлбөмбөгт бол одоо хамгийн гол чухал зүйл нь бол спонсор байдаг. За мөн тэдний үл инчлээс Аас барамтай бол мөн хамтран ажиллахаар болсон. За тамирчдад хэрэгтэй нэмэлт тижэл витамин ийм бэлтгэлийг бол одоо ингээд тус Аз фармын хамт олон бол Атлетико Жор клубын тамирчдад бол олох орсон юм байна. За өнгөрсөн 5 сараас эхлээд хамт ажиллагааны гэрээг бол байгуулсан гэж сонссон. За харин Улаанбаатар Сити клубын хувьд ярихад бол мэдээж тэдний ивент тэтгчээр бол Магнат Рэд компани, G-Mobile компани бол ажилладаг. За Улаанбаатар Ситигийн клубын одоо багийн эзнэр бол ганц зөргийн дашныг залуу ажилтгийг бол манай хөлбөмбөгийн сурагчдад бол мэдэх бах. За хөлбөмбөгт их дуртай. Тэгээд 2016 онд ингээ анх энэ багийг бол одоо худалдаж аваад нэрийн солиод за ингээ одоогийн энэ өнгө төрхтөө ийм баг болоход бол одоо энэ олон жил бол одоо хөрөнгө оруулалтыг бол тасралтгүй хийсэр байна. За энэ бол манай хөлбөмбөгийн сурагчдад бол Атлетико Жор клубыг бас мэднэ. Урд нь Континентал гэдэг одоо сонирхчийн баг байсан. За багийн ерөнхийдөө бүх одоо үйл ажиллагааг бол одоо Эрдэнэт гэдэг залуу бол спортын сэтгүүл залуу байдаг. Тэгээд түүний үед бүх багийнхан зохион байгуулалтыг бол хийдэг гэж байгаа. Ингээд хоёр ер нь бас сонирхчийн англилд Континентал нэртэйгээр тоглолтдог байсан. За тэгээ улмаар нэрээ солиод. За их ивгүй дамжуулт гол хаалганд оржээ. Тоглолтын нооны хайцаа 1-1 болсон нар мандах апу. Ингээд тоглолтыг тооны хайцаг 1-1 болгоод тэнцүүлчлээ. За хоёрогийн спонсоруудын талаар ярьж байгаа хин акшнд. За Атлетико Жор Улаанбаатар Сити клуб их гой тоглоог өрнүүлсэн. Оюнбаатарын хөндлөн дамжуулт үнэхээр гоё болсон. Зай нар матах ингээ орж ирээд 6 дугаартай нар мандах. Тоглолтын дооны хацаг тэнцүүлчлээ. За Оюнбаатарын дамжуулт үнэхээр гоё болсон. За мижид орж халаалтандаа гарсан байгаа харагдаж байна.
За ингээд тоглолт дахин шинээр эхлэхээр боллоо. За дүлхөө Эрдэнэбилэг гяа за бойнт руч мутлах тунд өглөөдөө За дүлгэн мөн биш идэж тоглолтод оролцсон бойнт За үлзий од бүжгийн мөнгө их бай тасалсан Наранболд гой дамжуулт өгсөн яа аюултай нөхцөл байдал өрнөх төглөөд үлзий одыг орох үед Батөргөл сайн хамгаалтыг хийлээ. За Наранболдын дамжуулт их гоё болсон. За Батөргөл хурдтай байна. За эцсийн хамгаалт хийгээд амжлаа. Тоглолтын 56 дахь минут Атлетик хоёр зөөр клуб булангийн цохилтыг хийнэ. Захиныг олооч булангийн цохилтоос ашиглаа хийсэн. За тэмүүжин дамжуулт өгсөн. За тоглолт иг тул сэлгээгээр орж исэн иг тулг булангийн цохилтоос гол оруулж Атлетик хоёр зөөр клуб дахиад эргүүлээд эхэллээ. За өнгөрсөн жилийн авраг удаж исэн хөдөлгөөнгүй бөмбөгнөөс энэ жил нэг оолуудыг үл хашрааж байна. Тэмүүжингийн дамжуулт үнэхээр гоё бүх тоглогчдрыг даваад за тэгээ суусуул иг тулг агаавга зархна мөрөгчлөө. За бас лигчин бүмгийн хатрах гэж гараад тооцоол маш муу болсон. Тэгээ хаалга суусуул байлаа. Зас магадгүй хаалган дээр ирээд зогсчихсэн бол лигчин энэ бүмгийг бас хаачих боломжтой байсныг бас үгүйсэхгүй. За ингээ Улаанбаатар Сити өгөн тоглолтыг бол сайхан тэнцвэл чадсан. Гэхдээ зөрүүлээд Атлетик хоёр зөөр клуб дахиад эргүүлгийг авчлаа. Тоглолтын дооны хэрцээ 2-1. За 2019-2020 оны Монголын дээд лигийн аваргууд ч өнөөдөр үнэхээр сонирхолтой тоглолтыг хоорондоо хийж байна. За Атлетик 200 энэ чөлөө цохилтоос энэ жил бол нилээд идэнг оолыг бас оруулаад амжлаа. Дэрэнгийн эсрэг ихнийг оолыг тгийж хийсэн. Хаус эрчмийн эсрэг замун тоглолтын ихнийг оолыг булангийн цохилтоос бол оруулсан. За дасгалжуулагч гард магна харагдаж байна. Ер нь бол өөрийнх нь баг бол бас нилээд нуруулаг, инх тулаг, Наранболд, за Даранбаяр, буйнт гэсэн одоо нэг өндөр тоглогч нар олон бий. За ингээд яг энэ давуу талаа бас ашиглаад за юм хөдөлгөөнгүй бөмбөгийн стандарт цохилтуудаас бол за бэлтгэл дээр бол энэ бас нилээд сайн бэлдсэн юм байна. За тэгээ яа харахгүй тэр нь бол бас яг ингээд ли тоглолтуудын үеэр бол хамгийн одоо гол чухал зэвсгүүдийн нэг бол чадаад байна. За түрүүн багийн эзлүүдийн талаар ярьж байсан. Тэгээд тэр арианд эргээд ороход Атлетик 200 клуб бол континентал нэртэй байгаа. Тэгээ 2016 оноос нэрээ солиод Атлетик 200 гэдэг нэртэй болоод За тэгээ багийн эзнэр бол бэлгүүнг залуу ажилтдаг. За ингээ 2016 оноос хойш бол одоо багтаага бол одоо хамт ажиллаж ивент итгэж одоо энэ хүртэл хамтаа явсаар байна. Тэгээд бэлгүүг Улаанбаатар Ситигийн дасгалжуулагч багийн эзэн Дашным Атлетик 200 клуб эзэн бэлгүүн нарын хувьд бол одоо багийн найзууд За ингээд энэ бол өнөөдөр бас найзуудын дербигээ хэлчихэд бол энэ баг буруутахгүй. За Уянбаатарыг бөмбөг туугаад орох үед Барьцингл алдаа гаргаж зогсооч байна. За тууга яг гарах үед нь би ээжлээ.
За ингээд найзуудын дээр бид одоогийн байдлаар билгүүний баг бол 2-1 хацаатай бол эргүүлж бол гол сайдаг. За энэ тэр ирээр хэрхэн хам. За энэ тэр ирээр за тоглолт эхлэхэд бас Эвс Улаанбаатар сэт бол хид хид дууд хийсэн. Яг бол одоо амжилттай олч чадаагүй. За бөмбөг. За ихэнх дамжуулах нь уу? Оюун Баатарын дамжуулалт. Нармад хартаа үлдээс. Хартаа. За төмөлөн. За эргээд ирнэ одоо хамгаалагчт нь бол байраа авах хэвээр. За төмөлгийн дамж. За арж байгаа ла Даран Баяр. Улаанбаатар шидэд өгсөн. За атлет гоор зор клубт бөмбөг үлдсэн. За сахар. Сахаров. Сахаров. Игтлэг. Амгасан. Хажуу шугамар гарлаа. Далаа чиргал баруун зүгт оюм. За боёнт хамгаа сайн болсон. Хамгаа сайн болсон. Түмүжин. Бит амжилттай то Улаанбаатар сити 279-с Атлетик 116 дамжуулттай өн хана Атлетик Ана Атлетик Сити 83 хөтэй. Нос бол тоглолтын өрнөл бол хэрхэн өрнөж явагдаж байгаа. Атлетик Улаанбаатар Сити бол бөмбөгийг илүү барьж байгаа. Бөмбөгийг илүү барьж байгаа. Ядах гэж оролдож. Шөн илүү бөмбөгтэй тоглож байна. Атлетик Орзор клуб дүн гол оруулах яг л 2 боломж. За түүнийг харин тэд бол маш сайн ашиглаж. За улмаар бол 2-1 хацаатай бол тэргүүлсэн хэвээр байна. За үлдчихё. За яа нилээд ивгүй чанга газардчээ үлдчихё. За сэлгээгээр орж ирээд энэ залуу Багтаа уулаа ямарч вэсэн
гүлгийн орон сэлгээр орж исэн тэгээд түүний үед. Загас үлжиод. За заавал тэгээ буцаад шүүгчээс бол зөвшөөрлийг авч. Сэлжүүлэгч гард магна харагдаж байна. Энэ жил хоёр дахь жилийг за нарм бол эрдэн билег. За тэмүүч чин чиглүүлсэн дамжуулт. Захар ардаа үлдээж байна. Наран Баатар Цэрмөрийн дамжуулт. За бөмбөг зэвшилтэй хайрцаа. Улаанбаатар сити клуб 36 автаа гэсэн мэдээл гарч ирлээ. Наранбаатар за гişүүлсэн бол та тэгээд санавсаргүй яг аргашаа ухраа трэйн хөл дээр бол гişгцсэн юм байна. За 2-ын тоглолтын 2 дугаар үеийн усны завсарлагын цаг болсон. Тоглолтын голын сэлхий агалсан. За энэ мэдээлэл гарч ирлээ. 2019 залуу энэ буйнт бол яхаар өнгөрсөн жилийн бас лигийн Монголын хөлбөмбөгийн нэгэн нээлтүүдийн нэг байлаа. 2001 онд төрсөн, энэ жил 20 настай. За түрүүчл Атлетико 200 клуб авраг авахад буйнт бол энэ багтаа бас маш том хөвн нэврийг оруулсан. За түрүүний буйнтын гол за Даран Баяр хаалгачтай их гоё тулаад за тэгэд суусул бөмбөгөөрт нь ойж орж ирсэн. За анги усны цэвсэрлэгийн цаг болсон. Хоёр багийн тоглолт эхэллээ. Атлетик Оризор клубийн туслах тасгалжуулагч мөнхөрд харагдаж байна.
За зүүлгүүрээр Наранбаатар ороод ирсэн. За урдуур нь бие гээд. За тэг өөр очоод алдаа ичлээ. За Наранбаатар тоглолтын эхний үед шар утас авсан. Одоо энэ бас боломжтой тоглох хэвээр. За баяр цингэл хамгаал сайн болсон. За Батөргөл Нармандах. Энэ удаа Нармандахын дамжуулалт сайн боллоо. Эрдэмбэлдэг ардаа үлдээсэн. За Батөргөлийн дамжуулалт таслагдчих байна. Эрдэмбэлдэг Боинт руу дамжуулсан боинт. За тийм үуч ганцхан биеэ эгэл бөмбөгийг амжилтаар тасалчлаа. За бөмбөгнөр ганц хөтөх. Хаалгачтай үлдээсэн игчэн. За бөмбөг таслагдсан. Игтлэг. За Улсын хотын дамжуулалт тарахын боллоо. Наран бол их л сэтгэл дундуур үлдлээ. За баруун зүгт 70 жаргал. Оюн Батар. За алгач бөмбөгийг урагшаагч бөмбөгийг бариад авлаа. За тоглолтын 73 дахь минут тоглолтын нооны хацаа 2-1 хэвээрээ. За 70 чиргэлийн цохилтыг давтааруллаа. За сайн хөвлөр бол бас их боломж явчлаа тэгээд. За гэхдээ цохилт бол яг тийм гол оруулаад хаалгачиг бол одоо айлах хэмжээний тийм аюултай цохилт болж өгч чадсангүй. За бойд зүүн зүгүүрт. За тэмүүч аргалаа гарсан Эрдэнэбэлэг. За энэ удаа Батөргөлийн хамгаалалт мундаг боллоо. За яста цааш нь мутталсан л бол Наран бол бэлэн байлаа. За үнгээр гой тоглооны хөвлөр явсан. Батөргөлийн хамгаалалт сайн болсон. За гар урсан гэж үзэж байгаа. Гэхдээ энэ бол яг одоо энэ хөлөм хуучин бол гар урсаг хүрхэд л бол одоо тэгэл алдаа үлээж заадаг гэсэн. Одоо бол одоо хэрхэн нөхцөл байдлаас хамаарад аль тохиолдолд гар хүү алдаа заах уу гэдэг бол одоо хөлбөмбөгийн дүрм бол нилээд өөрчлөгдсөн. За тийм учраас саяны нөхцөл байдалд бол яг бөмбөг гарыг нь онсон гэж үзээд бол за торгуулийн цохилт заах хэмжээнд бол мэдээж алдаа гэж үзэхгүй болов гэж та үзэж байна. За тэгээд Батөргөлийн хамгаалалт бол сайн боллоо. За талба дээр Мидждор Жорж ирэхээр болж байгаа шүү дээ. 70 жаргал. Сэлгээ суулаа. За ингээд өнөөдөр 25 нас хүрч буй Монгол улсын Шигшиогийн давтлагч Улаанбаатар Сити клубын давтлагч Оюнбаатарын Мидждорж талбад орж ирлээ. За баг нь бол мэдээж хожигдож байгаа. За тэгээд түүний хувьд бол энэ нь бол бас гимтэлтэй сүүлийн 2-3 тоглолтыг бол өндсөн. За тийм өнөөдөр бол одоо ингээд талбад орж ирэхээр болж байгаа юм байна. За дөлгөө нэг тоглогч хуурсан дамжуултаа гаргаж өглөө. Дамжуултаа нэг сайнг болч Батөргөл бөмбөгийг гой хадгалж үлдсэн. Сахар уцун зүгүүрт.
За Даранбаарын эсрэг хурдаар илүүргээ гадарсан шүү даалгаруу зогсон яа эйгүү. Нөхцөл байдал үүслээд үнэхээр хурдтай юм аа Сахаров. Зарин цохилт бол яг оновчтой болж чадсангүй. За энэ баруун зүүн хөл бол ялгалгүй үнэхээр сайн цогтгоо Сахаров бол. За 2 жилийн өмнө бол хангард ирж анх тоглож байсан. Тэгээд дөлгөө өнөөдөр зүүн жүгрийн хамгаалтанд гарсан. Тэгээд үндсэн яг гол Атлетик Хойцоор клубын зүүн хамгаалтанд бол Батэрдэн тоглолтог. За ингээд удирдалт 3 шар утас авсны улмаас Батэрдний хувьд энэ удаагийн тоглолтыг үнжиж байна. За мөн удирдлын ихэнд Атлетик Хойцоор FC Улаанбаатар клубтэй Супер Цумын тоглолтод улаан утас аваад бас нэг тоглолтыг үндсэн. За ингээд хуцсны улмаас 7 тоглолтын 2-ыг нь үнжижлээ Батэрдний хувьд. За булгийн цохилт. Уянбаатар. За дамжуулалт тань сайнгүй болсон. Гэхдээ бөмбөг. Цэрэнбаяр дамжуулсан таслуулж байна. Улаанбаатар Сити клубын ээлжид солилцоо. Талбай дээр 20 дугаартаа Цолонбаатар орж ирсэн. За Захарвик авч байгаа манд бас баруун талынхаа гоёыг л бариад байгаа харагдана. За энэ багдгүй бас өөрөө сэлгээ захиалсан байж болох юм. За баг нь бол одоо 2-1-ээр хожигдож байна. Гол хэрэгтэй байгаа учраас Захаров юу мэдээж талбай дээр үлдэх нь илүү эрэхтэй байсан. За автан тоглолтод оржээ аянхтлаг. Цэрмээр. За Цэрмээрийн намжуулт. Энэ нь санаа их гоё байлаа. Цолонбаатарыг чиглсэн намжуултыг өгсөн. Тэгээд за мөнх эрдэн бол илүү хурдан яг цагаа олж гарч ирэв бүмгий бариад авлаа. За гэхдээ Цолонбаатартаа тулах үед бас эгүүд болчих шиг болсон. За гайг болтой. Мөнх эрдэн босоод ирлээ. За ган тогтох. За дүүн өнөндөр сэлгээний бүрэлдэхүүнд бол сууж байгаа. 2004 онд төрсэн ганц өгт. Нармадах. За гой дамжуултыг мижид орцлоо өгсөн.
За гих тотон тоглолтод орсон юм байна. За үндсэн цаг дуусахад 10 минутын хугацаа үлдлээ дээ. Их тулгуун унгаад өгсөн. За тэмүүч юм бөмбөгөө алдаад гитээ өөрөө очиод алдаа ичлээ. За хөдөлгөөнгүй байхад нь заавал бөмбөгийг оруулах ёстой гэд дахиад гаргуулж байна. Тэмүүчэн. За нэг тоглогчийг аргалаад тэмүүлэн дамжуултаа хэлсэн. Тэмүүлэн. Цэрэн баяр зүнжгөөрт. За ардаа гой үлдээсэн Цэрэн баяр. За энэ удаан дамжуулалт суулгаж өгсөн маягт өгсөн дамжуулалт нь тэгээд таслуулчлаа. Буян тань тарах дамжуулалт өгөөд эргээд бөмбөг. Улаанбаатар Ситид үлдсэн Батаргал. Ган тогтох. Нарманд эргээд алдаа өрлөлтэйсэн. За ган тогтхын дамжуулалт гой усан Цолон Баатар хөндлөн дамжуулалт өгсөн Болонгийн цохилт болж байна. Ся болонгийн цохилт Батаргал хаалга руу мөргсөн юм байна. За гав ганцаараа гарч ирээд бүргэсэн тэгээд хаалганаас зайтай өнгөрлөө. За Батаргал бас энэ үйлрэлд хорбны эсрэг болонгийн цохилтоос бол мөргөж гол оруулсан. Оянбаатар. За баруун зүгт Цолон Баатар. За Нармандахыг өргөн алдаа гаргасан гэж үзлээ. За энэ 2 дугаар үеийн дүр зургалч гисэн мөн эхний үеийнхээ бол төстэй боллоо. Тоглолтын 2 дугаар үеийг бол хожигдож эхлүүлсэн. Улаанбаатар Сити илүү бөмбөг эзэмшиж байна. За нэг ялгаатай зүйл бол тэнцүүч бас гол оруулж чадсан. Тэгээд за инх тулгыг өргөө сэлгэрээс авчлаа. Зааран хамгаалтандаа хүч нэмэхээр гардмагнаа засалжуулагч. За инх тулга эхний үеийн эхлэгтэй зэрэгцсэж талбад орж исэн. За үлзиод хаалгар байнуудаа харна. Эрдэн бэлгүүлсэн. Хаалгар байна сулхан цогчлоо. Буян тэнд ардаа үлдээгээд за Батаргал хажуугаараа бөмбөгийг алдчихсан юм байна. Тэгээд за цохилдэр нь сангу болжээ. За ямар ч байсан талбад орж исэн хэрэгээ гаргаад багтаа тэргүүлэг авчирсан голыг оруулаад сэлгээ сулаан ихтлгийн үед энэ хамгаалах шаардлагатай гэж үзээд за их хөргөл шууд чи алдаа гаргасан. Тэгээд за шүүгч нь одоо бол шар утсыг бол түнд өгсөнгүй. Тэмүүжин дамжуулалт таслагдсан. Цэрэн баяр. За хоёр тоглогч аргалаа гараад ирлээд Цэрэн баярыг өгсөн дамжуулалт. За мөгөд мөнгөө бариад алдчих юм. Оянбаатар, Цолон Баатар. За бүгд тасалгдсан. Тэмүүжин.
Тэмүүчингийн дамжуулалт тань ойлгомж муутай болчлоо. За дөрөн Цэрэнбаяр хоёр тоглогчийг их гой аргалаад зааран төв рүү өгсөн дамжуулалт гээд хаалгач дэр хэлсэн. За дахиад Цэрэнбаяр хамгаал сайн болсон. Батөргөл Цэрэнбаяр зүүлүүр энэ удаа дамжуулалт өгсөн. Таслагдж байна. Батөргөл гамтгтхын дамжуулалт. За Оюун Баатар гэхдээ бүмгнүүний шугамар гарлаа. За мөнхөд мөнгөгийг хийгээд өгсөн. Тэмүүчин. За зүүнч өрлөө их гой хараатай дамжуултыг л өгнө өглөө. Тэмүүлэн. За Нарманбаатарын дамжуулт. Сайн болсон. Баярцингл бөмбөгийг. За энэ баг цэвэрлэх маягтай л өгчлөө. Дамжуулт ихээс илүү. Ганд хотох Батөргөл. За тогтоолтой алдаа гаргаж байна. За тоглолтын сүүлийн 2 минут үргэлжлүүлж байна үзэгчтэй. Шүүхч болох 3-4 минут бол нэмж тоглуулах бах. Хоёр зогсон. Хоёр нэг олгосон. Улаанбаатар Сити хаалгаар 11 сөгч. За тэгээ нэг нэг олгосон юм байна. Хаалга онсон оновчтой цохилт бол 2-5. Атлетико орцоо өрхөд хаалга онсон л бол голцсон гэсэн ийм үзүүлэлттэй явж бол мөнхөрд нийтээ 5 алт хийсэн юм байна. За нэг нь хаалганд орсон 4 алт хийсэн гэсэн үг. Яасаа Наранболд хөгн бөмбөнд бас амжичхаар харагдсан. Тэгээд Оюнбаатар Цолонбаатар бөмбөгийг авч чадсангүй. Тэмүүжин. За гараад ирсэндээ урттал. Тэмүүчин хумаад орсон. Хөндлөн амжуултыг өгсөн дүлгөөн. За энэ удаа дүлгөөн шийдвэр тун муулцлаа доо. За сая Тэмүүчин бол одоо бүтэн талбайг туулаад гүйлээ. Ард нь Улаанбаатар Ситигийн одоо хоёрч тоглогч үлдсэн. За дүлгөөний эхний үрэлт бол тун муулсан юм байна. Эхний үрэлт одоо бөмбөг тогтоолтоос л энэ хөлбөмбөгийн хамаг гол зүйл эхэлнэ. Хэрвээ сая эхний үрэлттэй бол одоо яг өөрийнхөө хүснэр хийж чадсан бол тэгээд сая тэгээд хаалганд бол голчхос боломжтой байсан. За Цэрэнбаяр өгсөн дамжуулалт хаалгач Мөнхөрд мөнгө яриад авлаа. Тоглолтын үндсэн цаг ингээд дуусч байна. За Атлетико 202 клуб өнөөдөр бол одоо маш цохон байгуул сайтай хамгааллаа. Энэ бол тэдний хувьд бол яг айхтар бөмбөгийг бол эзэмшээ, дараасаа тоглоо цохон байгуулад тийм байдлаар бол товсонгүй. За тэгээд үнэ яг хамгаалаад сөрөг тоглоо гэсэн ийм хөвлөөр тоглоод. За энэ үр дүнд хүрэхэд бол бас их ойрхон байна.
За энэ тэд хоёр гол хоёулынгийн булгийн цохилтыг ашиглаж хийсэн стандарт цохилтуудаас болоод бас үнэхээр сайн тоглож байна. За шүүгч Нямсайхан 4 минутыг нэмж сунгаж тоглохоор боллоо. За Улаанбаатар Сити үлдэж байгаа хугацаанд бол тэгээ улам л ичтэй илүү довтлох хэрэгтэй. За энэ бол 2-1-ээр хожигдох, 3-1-ээр хожигдох бол зарчмын хувьд бол одоо айхтар том ялгаа байхгүй. За яаж ийж байгаа тоглолтыг тэнцвүүлээд за энэ хүн тоглолтоос бол нэг оноотой гараад ирнэ гэдэг бол тэдний хувьд бас боломжийн үзүүлэлт. За энэ тоглолт эхлэх юм нь хүснэгтийг 13 оноотой тэргүүлж байсан 3 баг байсан. За тэдний нэг бол Улаанбаатар Сити. За Атлетико Резор клубийн хувьд бол яг ар шишилэн дээр нь хүснэгтийн 4-р байранд 12 оноотой бол бичигдэж байлаа. За Эрдэнэбилгийн өөрийг нь алдаа гаргасан гэж үзсэн тэгээд. За энэ чинь За шахлаа. Буян дүрм бөмбөгийг тасалчихын тун төгөлтөө сая. За Батөргөл. За Батөргөл шүүгчээс алдаа нэхэл байна. Алдаа гарсан гэж бол шүүгч үзэг бол та яг өөрөө бол харж байсан. За Батөргөл явчихсан босоод ирсэн. За тийм байна л да гэсэн гэж үзээг ингээд Улаанбаатар Сити Fair Play гээд бүмгийн Атлетик хоёр зуурт эргээд өглөө. За шүүгчээ сунгасан Дүрмийн хотын 2 дуусч байна. Батлан харуулж байна. Гой бол батлан харуулж байна. Гой. Яа, харуун зөксөн юм байна. Харуун зөксөн юм байна. Хэсээ илүү мөгэрдний хаалт үнэхээр мундаг боллоо. За ингээ сайхан боломжийг залуу хамгаалагч Батөргөл алдлаа. Тэнцүүлчихин тун төглөө дөө. За мөгөрт өнөөдөр туллаа. Адимучин чигүр сасны намжуултыг өгсөн таслуулж байна. Үлзиод. За бүмгийн зүр. За бүмгийн зүр. За нэг секундын хугацаа үлдсэн. Цолон Баатар хөдлөн намжуултыг Сэрэмбаяр бөмбөгөө амархаалтсан гээд. За тэгээ өөрөө шар утс. За мэдээж бүх. За энд бол өөрөө энэ За энд бол өөрөө энэ шал дэмээ байдлаа бөмбөгөө алдсан. Тэг өөрөө араасдаг хүч шалдаа гаргачихлаа. Өөрөө араасдаг хүч шалдаа гаргач. За. За ингээд дасгалжуулагч Гард Магнагаар өдөрдүүлсэн Атлетик хоёр зөөр клуб маш хөвгөн дэцүү тоглолтоос 3 оноо авч чадлаа. Хоёулаа яцаад тэд хүчтэй. Атлет өнгөрсөн чинь